Гэх мэтчилэнтэйгээр энэ сайхан сургууль маань парадад орж ирж байна. За, араас нь хоёр Transformers-ийн хоёр робот бүжиглэсээр орж ирж байна. Манайхан алга дашт яасан бэ? Энэ сайхан үйл ажиллагаа зохион байгуулж байгаа бас зохион байгуулах бас баярлалаа гэдгээ хэлмээр. За, наашаа харуул сургууль орчих. Ямар сургууль вэ? Орхон их сургууль. За. Я, дараагийн сургууль нь юу? Отгонтэнгэр их сургууль орж ирж байна. За. За, бүгдээрээ дараагийн техник технологийн их сургууль болон за түүний харьяа техник технологийн политехник коллежийн залуучууд маань орж ирж байна. Алга ташъя. За, манай зохион байгуулагч нар түр парадаа зогсож байгаа. За, манай төмөр замын сургууль их сургуулийн түр зогсож байгаарай. За, манай төмөр замынхан түр зогсож байгаарай. За, ингээд бүгдээрээ мэдээж өнөөдөр үйл ажиллагаанд оролцож байгаа эрхэм хүндтэй зочдын төлөөлөл болсон боловсролын сайд Энх-Амгалан таныг бүгдээрээ халуун алга ташилтаар өнөөдрийн энэ сайхан Улаанбаатар боловсрол экспо 2026-аг албан ёсоор нээж өгөх хэмээн албаны жөлөөлөн угтан авъя. За, эй. За, та бүгдийнхээ энэ өдрийн амраа амгаланг айлтгаж байна. Одоо манай их дээд сургуулиуд, коллежуудын одоо өнөөдөр бас ингээд миний мэргэжил, миний сонголт, миний ирээдүй гэсэн ийм сайхан арга хэмжээг зөвхөн Улаанбаатар хотын энэ Чингисийн хааныхаа талбайнаас биш, өнөөдөр 12 дугаар ангиа төгсөж байгаа нийт 40 мянга гаруй одоо хүүхдэд зориулж улс орон даяар цахим маягаар ингээд зохион байгуулж байгаа түүнийг их баяртай байна. За, тэгэхээр мэдээж Монгол хүүхэд бүрийн мэдлэг ур чадвараас хоцрогдохоос чөлөөлье гэдэг одоо энэ бодлогыг Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж эхэлж байна. Тийм учраас бол ур чадварын хоцрогдолгүй төгсөх бол төгсөгч бүрийн одоо зорилго байх ёстой. Тэгээд шууд төгсөөд ажлын байран дээр өндөр цалинтай, өндөр бүтээмжтэй одоо ажиллах ийм л боловсролыг манай их сургуулийнхан, манай коллежийнхан олгох ёстой. Тийм учраас өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа одоо их сургууль коллеж нартаа бас талархал илэрхийлье. Тэгээ өчигдөр бас Монгол орон даяар их том үйл явдал болсон. Та бүхэн бүгдээрээ сонссон байх. Одоо төрийн өмчийн одоо 30 коллежуудыг, мэргэжлийн болон техникийн коллежуудыг манай одоо шилдэг 100 баялаг бүтээгч нарын менежментийг 100% шилжүүлсэн. Тийм учраас энэ 100 одоо 30 коллежийг төгссөн залуучууд маань одоо Монголын хамгийн нэр хүндтэй компаниуд дээр одоо ажиллах, өндөр цалинтай ажлын байран дээр ажиллах энэ боломжууд өнөөдөр олдож байгаа. Тийм учраас бол манай их сургуулиуд, коллежууд бүгдээрээ өрсөлдөх чадвартай ийм одоо сайн их сургууль, сайн коллеж байх ёстой. Тийм учраас сайн сургууль бол гэрт ойрхон сургууль гэдэг энэ бодлогыг бид нар зарлаж байгаа. Тэрнтэй адилханаар сайн коллеж, сайн их сургууль бол хамгийн сайн хөтөлбөртэй, хамгийн сайн багштай, шударга үнэлгээний тогтолцоотой, хүүхэд бүр өөрийн төсөвтэй, хамгийн одоо шилдэг менежменттэй цахим шилжилтийг хийсэн одоо ийм сургуулиудыг л бид нар хамгийн сайн сургууль гэнэ. Тийм учраас Монгол хүүхэд бүр өнөөдөр хамгийн сайн их сургууль, хамгийн сайн коллежид элсэн орж дуртай мэргэжлээрээ сонгож Монгол улсынхаа ирээдүйд өөрийнхөө аж амьдралыг авч явах энэ үйлс та бүхнээс маш их зүйл шалтгаална шүү гэж одоо би та бүхнээс хүсэж байна. Тэгээ бүгдэнд нь одоо хичээлийн, амьдралын, хүмүүжлийн, зөв төлөвшлийн одоо эргэн хариуцлагатай иргэн болж төлөвшхийн ерөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэндээ баярлалаа. За, баярлалаа. Боловсролын сайд Энх-Амгалан танд талархал илэрхийлье. Бүгдээрээ төрийн дулаа эхлүүлэе. За. Соёл урлагийн их сургуулийн харьяа, ерөнхий боловсролын ахлах сургуулийн жижиг урлагийн 12 дугаар ангийн төгсөгч Тэмүүлэн шүүдэр цэцэг нартаа талархал илэрхийлье. За, ингээд бүгдээр өргөжлүүлэн парадаа угтан авах юм байна. Төмөр замын их сургуулийн парадыг угтан авъя. Төмөр замын салбарын ирээдүйн түвшин болсон эдгээр залуучууд маань мэдээж маш том салбар байгаа. Энэ салбарыг ирээдүйд авч явах оюутан залуусын төлөөлөл ийнхүү сургуулиа төлөөлөн ийнхүү параданд алхаж байна. За, дараагийн сургууль маань олон улсын Улаанбаатарын их сургууль. За, манай олон улсын Улаанбаатарын их сургууль болоод мэдээж олон улстай бас хамтын ажиллагаатай байдаг. Нэг нь бол бүгд найрамдах Солонгос улс байдаг. Ингээд бас Солонгосын Залгуулаад Улаанбаатар Эрдэм их сургууль маань орж ирж байна. За, Улаанбаатарын Эрдэм их сургуулийн нийт оюутан залуусын төлөөлөл орж ирж байна. За, мэдээ баг тамирчид юу вэ түгээрээ гэдэг шиг амжилт дээрээ бид бүхний гайхшруулын медалаа үнэхээрийн шажигнуулсаар орж ирж байна. За, дараагийн сургууль маань үндэсний техникийн их сургууль. Вау, ямар гоё юм бэ? За, манай 200 сургуулийн хамт олонны төлөөлөл маань явж байна. За, шинжлэх ухаан технологийн их сургууль манай ШУТИС-ийн залуучуудын төлөөлөл орж ирж байна. За, дараагийн сургууль маань ШУТИС-ийн харьяа технологийн коллеж маань орж ирж байна. Оо, тийм байна. За, технологийн коллежийн. За, энэ Ухааны их сургууль маань орж ирж байна. За, ШУТИС-ийн сургууль. За, шинэ анагаах ухааны их сургууль. За, манай ирээдүйн бас анагаахын салбарыг авч явах хүмүүс маань орж ирж байна. За, шинэ Монгол технологийн их сургууль орж байна. Дараагийн сургууль маань шинэ Монгол зэн их сургууль юм байна. Ямар юм бэ? Би жирэгтэй хамт орж ирж байна. За, араас нь Шихийн хутаг их сургууль маань орж ирж байна. За, Шихийн хутаг их сургууль ирээдүйн бас хуульчид орж ирж байгаа шиг байна. Баяр хүргэе. За, дараагийн сургууль бол MIU. За, дараагийн сургууль юу вэ? MIU. За, M. За, араас нь Монгол Солонгосын политехникийн коллеж орж ирж байна. Монгол Солонгосын политехник коллеж. За. За, дараагийн сургууль маань их засаг их сургууль. За, их засаг их сургууль бол мэдээж маш олон салбар сургуультай. Энэ сайхан одоо хамт олон бол мэдээж одоо маш том вант улс гэж хэлж ойлгож байна. За, их засаг сургуулийн салбар сургуулийн нийт одоо хамт олонны төлөөлөл, төгсөгчдийн төлөөлөл маань бас маш гоё дөрөв хувцас өмссөн өнөөдрийн сайхан парад сургуулийнхаа бас нүр царай болсон залуучуудаараа ийнхүү орж ирж байна. За, мөн залгуулan Роял олон улсын их сургууль маань орж ирж байна. Роял олон улсын их сургууль. Гайхалтай харагдаж шүү. Яа. За, манай уламжлалт анагаахын одч маань их сургуулийн ирээдүйн бас анагаах ухааны салбарын шилдгүүд маань орж ирж байна. Одч маань их сургууль. За, дараагийнх нь ямар сургууль вэ? За, дараагийн сургууль бол Эдүгээн их сургууль орж ирж байна. За, Эдүгээн их сургууль бол жилд одоо бараг хэдэн одоо мянган хүүхэд төгсдөг. Энэ бол асар том сургууль шүү дээ бас. Тийм шүү. За, Эдүгээн их сургуулийн одоо анагаахын салбарын төлөөлөл одоо орж ирж байгаа шиг байна. За, үргэлжлүүлээд мэдээж Монголын урлагийн одоо ирээдүйн алдарт нуудыг мэддэг. Манай хоёр хөтлөгчийн ирээдүйд орох сургууль соёл урлагийн их сургууль. За, манай соёлын манай бас сайхан жүжигийн хувцаснуудаар өнөөдрийн бас парадыг чимж байна. Соёл урлагийн их сургууль маань бол олон салбар сургуультай театр урлагийн сургууль, жүжиг урлагийн сургууль гэх салбар сургуулиуд байдаг. За. За, парад маань энэ хүрээд өндөрлөж байна. Парад болон зогсож байгаа. Их дээд сургуулийн ах эгч нартай бүгдээрээ 12 дугаар ангийн дүү нараа алга ташсанаар баяр хүргэж алга ташъя. Алга ташъя. За, тэгэхээр. Улаанбаатар боловсрол экспо 2026 үйл ажиллагааны нээлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн эрхэм зочдоос та бүхэнд алдаршуулан танилцуулна. За ер нь бол цэм Тэгэхээр үзэсгэлэнгээ.